бүрдсэрсэн тал нь баярлалаа. Ингээд үндсэн хуулийн 43-ын 4-р залсан Монгол Улсын Их Хурлын тухай хуулийн 7-1-ийн 12-р залсан дагуу Улсын Их Хурлын нэр бүхий гүшүүд Монгол Улсын Ерөнхий сайд жаргалтын Эрдэнэ Охтыг огцруулах саналыг аль ёсоор Улсын Их Хурл тавьж байна. Монгол Улсын Ерөнхий сайд жаргалтын Эрдэнэ Охт анх томилгдсан цагаас эхлээд Монгол Улсын бид хэдэн хууль тогтоомжид зөрчсөн шийдвэр үйл ажиллагаа явуулсан байгаа. Томилгдсноос хойш энэ нэг жилийн хугацаанд явуулж байгаа үйл ажиллагаа нь Монгол Улсын Монголын эх орон Монголын ард түмнийхээ баяр хашигт нийцээгүй цөөн хэдэн бүлэглэлийн эрх ашигын төлөө үйл ажиллагаа явуулсан. Үүний зэрэгцээгээр явуулж байгаа үйл ажиллагаа гаргасан шийдвэрүүд нь эргэж болтсон хууль зөрчилтөөнтэй эрх ашиг ашиг сонирхлын зөрчилтөө ийм одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Саяхан болсон Улсын Монгол Улсын ерөнхийлөгчийн 2017 оны сонгуулиар Монголын нийт ард түмэн энэ засгийн газрын үйл ажиллагаанд бол дүнгээ тавьсан байгаа. Ийм учраас Улсын Их Хурлын нэр бүхий гишүүд хууль заасны дагуу Монгол Улсын ерөнхий сайд жаргалтын эрдэмтдийг огцруулах саналыг аль ёсоор гаргаж байна. Ингээд Улсын Их Хурлын дарга Мэргэнгийн их болт бол эзгүй байгаа юм байна. За албан үүргээ явлаа. Хууль заасныхаа дагуу Улсын Их Хурлын дэд дарга одоо санч болтоо орлуулаад ингээд эзгүй байгаа юм байна. Тийм учраас бид энэ одоо Монгол Улсын ерөнхий сайдыг огцруулах саналаа аль ёсоор Улсын Их Хурлын дэд дарга санч болтоо гардуулах болно. За Монгол Улсын Ерөнхий сайд жаргалтын Эрдэнэ Охтыг огцруулахыг Улсын Их Хурлын нэр бүхий гишүүд одоо дэмжиж байгаа. Улсын Их Хурлын Ерөнхий сайдыг одоо Монгол Улсын Ерөнхий сайдыг огцруулах санал дээр нэр бүхий Улсын Их Хурлын Монгол Ардын намын бүлгийн 30 гишүүн одоо гарын үсгээр зурсан байгаа. Үүний зэрэгцээгээр одоо маш олон гишүүд одоо аль ёсоор энэ асуудлыг бол дэмжиж байгаа. Их орныхоо язгуур эрх ашигын төлөө, ард түмнийхээ аж амьдралын төлөө, шудраг ёсны төлөө, Монголын төрд, Монголын нийгэмд шудраг үнэнийг тогтоохын төлөө тангараа өргөсөн нам харгалзахгүйгээр энэ асуудлыг одоо дэмжихгүй Улсын Их Хурлын гишүүн байхгүй одоо бүрэн итгэлтэй байгаа. За үндсэн хуулийн дагуу энэ асуудлыг хэрвээ аль ёсоор Улсын Их Хурлд тавих юм бол 15 хоногийн дотор хэлэлцсэн шийдвэрлэдэг ийм хуулийн зохицуулалттай байгаа. За Монгол Улсын Их Хурлын чуулганы дэгийн тухай хуулиараа 38-1-т Монгол Улсын Ерөнхий сайдыг огцруулах саналыг аль ёсоор тавих юм бол төрийн байгуулалтын байнгын хороо 7 хоногийн дотор хуралдаж санд өгүүлэлтэй гаргадаг. Улсын Их Хурлын чуулган бол 14 хоногийн дотор одоо байнгын хорооны санд өгүүлэлтэй хэлэлцэж шийдвэрээ гаргадаг ийм одоо хуулийн зохицуулалттай байгаа гэдэг нь тодорхой дээр болгож байна. Их Хурлын дэд дарга. Ингээд Улсын Их Хурлын дэд дарга зүгээр. Нэг үсрэх.